За Монголын олон улсын үндэс дугуй холбооны дугуйчид Солонгос улсын нутаг дэвсгэрийг хойноос нь өмнө тил хүртэл дугуй аяллаа үргэлжлүүлж байна. Одоо хам мөрний эргээр Илсан хотоос Сөүл хот руу явж явах замд манай дугуйчид ингэж орж ирж байна. За дугуура дугуураад яваарай. За энэ бол одоо манай Сөүл хотод амьдардаг залуучууд маань биднэртэй бас нэгдээд дугуй унаад явцгааж байна. Thank you.